За, плей-оффт 40 оноо аваад хожигдох магадлал хэр их вэ? Энэ удаагийн плей-оффт 4 тоглогч 40-оос дээш оноо аваад байгаа. Энэ дундаас нэг нь л хожигдсон. Тэр нь Пауло Банкеро 45 оноо аваад 50-с дээш хувьтай довтлсон ч гэсэн хожигдсон. За, тэгвэл энэ удаагийн бичлэгээрээ плей-оффын нэг тоглолтод эдэж уугаад 50-с дээш оноо авсан ч гэсэн хожигдсон тохиолдлуудын тухай ярихаар боллоо. За, плей-оффт яг 50 оноо аваад хожигдсон 5 тохиолдол байт юм байна. Хамгийн анхных нь 1970 онд Дорн бүсийн 2 дугаар шатанд Билли Каннихэм гэдэг тоглогч Milwaukee Bucks-ийн эсрэг цувралын 4 дахь тоглолтод 50 оноо аваад хожигдож байжээ. 50 оноо авахдаа 39-с 22, 56% довтолсон байна. Гол нь 1 ч минут амраагүй 48 минут тоглосон. Плей-оффын тоглолтод ч дээ. Ингэж 50 оноо авсан Philadelphia 76 багийн түүхэнд плей-оффт 50 оноо авсан анхны тоглогч болж бүртгэгдэж байжээ. Хожим Алан Айверсон энэ рекордыг нэвтсэн байдаг. За, Embiid бас сүүлд 50 оноо авсан. Эсрэг талд нь домогт Kareem Abdul-Jabbarтай Milwaukee Bucks тулж исэн байна. За, цоврал 5 тоглолтод Milwaukee Bucks хожиж байжээ. Билли Каннихэм тоглогч дасалжуулагчийн хуваар NBA давраг болж байсан. 16,000 онооны босгод авсан. Дасалжуулагчийн карьертаа 69% амжилттай алдрын танхимын гишүүн ирхэн байна. Дараа нь Майкл Жордан 1989 оны плей-офф Дорн бүсийн эхний шат Cleveland Cavaliers-ийн эсрэг цувралын 4 дахь тоглолтод 50 оноо аваад харамсалтай нь нэмэлт цагт 108-105 3 оноор зэрүүтэй хожигдож байсан байна. За, 50 оноо авахдаа 28-аас 14 50% довтлоод чөлөө шидэлт 27-оос 22-ыг нь оруулж байж, за 3-аас бол нэг шидэ тэрийг алдсан. Гол нь 6 алдаатай болоод тоглолтыг дуусгаж чадаагүй юм байна. Энэ 50 оноо нь Майкл Жорданы плей-оффын карьер дахь 4 дахь 50 оноо болж байжээ. За, тэгвэл энэ тоглолтын дараа агуу The Shot гэгдэх тоглолт болсон байдаг. Cleveland Cavaliers-ийн талбайд болсон тоглолт Craig Elo цацаж оруулаад 199 болгосон, 3 секунд үлдсэн. Булсын дасалжуулагч Doug Collins Майклд бөмбөгөө өгөөд бусдын замаас зайл гэдэг хөлбөр зурсан байгаа. Улмаар Майкл Жордан энэ цовралд 31, 40, 44, 50, 44 гэсэн оноонуудыг авч байжээ. За, Kobe Bryant 2006 оны өрөнд бүсийн эхний шатанд Phoenix Suns-ийн эсрэг цувралын 6 дахь тоглолтод 50 оноо аваад харамсалтай нь хожигдсон байдаг. Хэрв Lakers-ийн тоглолтод хоцсон бол цувралыг дуусгах боломжтой ийм тоглолт байсан. Тэгвэл нэмэлт цагт 126-118 Phoenix Suns хожиж цувралыг 3-3 болгож тэнцвүүлж байсан. Kobe 50 оноо авахдаа 35-аас 20 гэж довтлсон 57%-тай 3-аас 8-аас 5, дээр нь 8 самбар, 5 ассист. За, нэмэлт цагт шидэгдсэн 53 минутын сагсан бөмбөгт Kobe 52 минут тоглож байж, нэмэлт цагт Phoenix 21 оноо, Lakers 13 оноо. За, энэ Lakers-ийн 13 онооны 12-ыг нь Kobe авсан байна. Плей-оффын тоглолт нэмэлт цаг гэхэд хоёр баг нийлээд 34 оноо авсан байна гэхээр өндөр оноо авсан тоглолт болж байжээ. Энэ 50 оноо нь Kobe-гийн плей-оффын хамгийн өндөр оноо. Мөн Lakers-ийн плей-оффын түүхэнд 50 оноо авсан 4 дахь тоглогч болж байж, улмаар 7 дахь тоглолтод Suns талбайдаа 31 оноогоор хожиж цувралыг дуусгасан байдаг. Энэ цувралын 4 дахь тоглолт бас л гайхалтай тоглолт болсон байдаг. Үндсэн цагийн төгсгөлд Parker бөмбөг таслаад Kobe тэнцвүүлж нэмэлт цаг гаргаж байсан. За, тэгээд нэмэлт цагийн төгсгөлд Bryant with the save. Oh, you got to get a shot here. Final seconds. Bryant for the win. Bang! За, дараагийн 50 оноо аваад хожигдсон тоглогч бол Jamal Murray. Бабалтай жилд 2020 оны плей-оффын эхний шатанд Utah Jazz-ийн эсрэг 4 дахь тоглолтод 50 оноо авсан ч хожигдсон байгаа. Энэ цуврал бол Donovan Mitchell, Jamal Murray хоёрын гайхалтай дөвөл болсон цуврал. Jamal Murray 50 оноо авахдаа 31-ээс 18, 58%-тай довтолсон байна. 3-аас 15 шидэж 9-ийг нь оруулсан. Чөлөө шидэлт 5-аас 5 100%, 11 самбар, 7 ассист. Энэ бүх статистикийг үзүүлэхдээ нэг ч удаа бөмбөгөө алдаагүй байна. Гайхалтай. Гэхдээ нөгөө талд нь Donovan Mitchell 51 оноо авч Jazz тэр тоглолтод хоцсон шалтгаан нь болж байлаа. 50 оноо аваад хожигдсон 5 дахь тоглогч Donovan Mitchell
24 оны плей-оффын эхний шатанд Орландо Мэжикийн эсрэг 6 дахь тоглолт 103-96-гийн харьцаатай Орландо Мэжик хожиж 7 дахь тоглолтыг гаргасан байдаг. Мижил багийнхаа авсан 96 онооны 50-ыг нь ганцаараа авсан байгаа. Довтлогоо 36-аас 22, 61%-тай. Мижилийн тоглолтод багийнхаа сүүлийн 22 оноог авсан. Тэр дундаа 4-р үед Cavs 18 оноо авсны бүгдийг нь Мижил авсан байгаа. Үгсэн ч үг. Гэхдээ хожигдсон. Энэ нь Мижилийн плей-оффын карьерт 3 дахь 50 оноотой тоглолт нь болсон байгаа. Ямар ч байсан зууралдсан, зунгаарлсан, уйдгартай цовралд 7 дахь тоглолтод Cavs хожиж 2 дугаар шатанд шалгарч байсан. За тэгвэл 51 он аваад хожигдсон 2 тоглогч байдсан байна. Нэг нь Ray Allen 2009 оны плей-оффын эхний шатанд Chicago Bulls-ийн эсрэг 6 дахь тоглолтод 51 он аваад хожигдсон байдаг. Энэ талаар өмнөх бичлэгээр ярьсан байгаа. Тэр бичлэгийг үзэж Ray Allen яаж галзуурчаад яаж хожигдож байсныг хараарай. Харин нөгөө тоглогч нь Russell Westbrook байна. 2017 оны өрн бүсийн эхний шат Houston Rockets-ийн эсрэг цувралын 2 дахь тоглолтод Westbrook 51 оноо авахдаа 43-аас 17 гэж давталсан байна. 39%-тай. За 3-аас 11 шидэж 2-ыг нь оруулсан 18%-тай. Торгуулийн шугамны ард 18-аас 15, за 10 самбар, 13 ассист өгч 50 оноотой трипл даблыг плей-оффт хийж байжээ. Ингээд NBA-ийн плей-оффын түүхэнд 50 оноотой трипл дабл хийсэн анхны тоглогч болсон. Мөн Oklahoma City Thunder багийн түүхэнд плей-офф 50-аас дээш оноо авсан цорын ганц тоглогч болсон байгаа. За бас Thunder-ийн түүхэнд плей-оффт нэг тоглолтод хамгийн их оноо авсан эхний 3 рекордыг Russell Westbrook эзэмшдэг. 51 оноо, 47 оноо, 46 оноо. Харамсалтай нь бүгдэнд нь хожигдож байжээ. 2023 оны өрн бүсийн 2 дугаар шатны Denver Nuggets Phoenix Suns багуудын цувралын 4 дахь тоглолт цувралыг Nuggets 2-1-ээр тэргүүлж байсан. Тухайн тоглолт 129-124 харьцаатай Phoenix Suns-ийн хожлоор өндөрлсөн. Энэ тоглолтод Nikola Jokic 39 минут тоглохдоо 53 оноо авсан байдаг. 30 давталгаа хийж 20-ыг нь амжилттай болгоод 3-аас 4 шидэж 2-ыг нь оруулсан. За чөлөө шидэлт 13-аас 11, дээр нь 11 ассист, 4 самбар авч байжээ. Эсрэг талд нь KD 36 оноо, Devin Booker бас 36 оноо авсан. Хөрхи Jokic-ийг хамгаалсан Ayton 8 оноо авч байжээ. За Jokic-ийн 53 оноо нь улирал болон плей-оффын карьерийнх нь хамгийн их оноо болсон. Одоо бол улирлын хамгийн их оноо нь 61 оноо болсон байгаа. Ривал болцоод байгаа Timberwolves-ийнхаа эсрэг авч исэн. За мөн Nuggets-ийн плей-оффын түүхэнд хамгийн их оноо авсан рекордын эзэн болсон. Өмнө баблд Jamal Murray 50 оноо авснараа эзэмшдэг байж 50 оноо 10 ассист өгсөн анхны төвийн тоглогч болсон байгаа. Мөн энэ статистикийг үзүүлсэн 5 дахь тоглогч болсон байна. Nuggets багаараа 56.2%-тай довтлсон нь плей-оффт хамгийн өндөр хувьтай довтлоод хожигдсон анти-рекордын эзэд болсон байна. За гэхдээ энэ тоглолтод хожигдсон ч Denver Nuggets тухайн жилдээ гайхалтай байж баярхан түүхэнд дэх анхны аваргыг авсан байдаг. За одоо топ 3 руу оръё. Дараа нь 2021 оны өрн бүсийн эхний шат Portland Trail Blazers Denver Nuggets багуудын цувралын 5 дахь тоглолт 2 нэмэлт цаг сунгасан тоглолтын эцэст Denver Nuggets 147-140 харьцаатай хожиж цувралыг 3-2 болгож байжээ. Damian Lillard энэ тоглолтод 55 оноо авсан байдаг. 24 довтолж 17-г нь амжилттай буюу 70%-тай довтолсон байна. Бурхан минь. 3-аас 17 шидэж 12-ыг нь бас 70%-тай. Чөлөө шидэлтийг 10-аас 9 90%-тай. Нэг бөмбөг таслаад 3 хаалтыг хийсэн. Дээр нь 10 ассист. Үнэхээр галзуу статистик байгааз 55 оноо 10 самбар 12 удаа 3-аас оруулсан. Довтлогоо 70%, 3-аас 70%-тай, чөлөө шидэлтийг 90%-тай. Энэ бүх статистикийг үзүүлэхдээ ганцхан удаа бөмбөгөө алдаж байж, за Lillard 55 оноо авснараа Portland багийн плей-оффт хамгийн их оноо авсан тоглогч болсон байна. Бас плей-оффын нэг тоглолтод хамгийн олон 3-аас хийсэн рекордын эзэн болжээ. Өмнө энэ рекордыг Klay Thompson OKC-гийн эсрэг 11 удаа хийснээрээ эзэмшдэг байсан байна. Мөн 55 оноо 10 ассист өгсөн плей-оффын түүхэнд дэх анхны тоглогч болсон байна. За Jokic болохоор 53 оноо 10 ассист, Dame 55 гэдгээр ялгаатай. Нөгөө талд нь Nuggets хожиход Jokic 38 оноо, Monte Morris 28 оноо авч байж, улмаар энэ цовралд 6 тоглолтод Denver Nuggets хоцсон байдаг. Хоёрт нь 2020 оны өрнөд бүсийн эхний шат Utah Jazz Denver Nuggets багуудын цоврал, дахиад Denver Nuggets. За цувралын эхний тоглолтод 135-125 харьцаатай Denver Nuggets хожиж исэн байна. Donovan Mitchell энэ тоглолтод 57 оноо 9 самбар 7 ассист. 33 довтолж 19-ийг нь 57%-тай довтолсон байна. 3-аас 15 шидэж 6-ыг нь оруулж байжээ.
23 настайдаа энэхүү статистикийг үзүүлж, ингэснээр Майкл Жорданоос хойш хамгийн залуудаа плей-оффт 50-с дээш оноо авсан тоглогч болсон байна. Мөн Юта Jazz багийн плей-оффын түүхэнд хамгийн их оноо авсан тоглогч болсон. Өмнө энэ рекордыг 2000 онд Карл Малон 50 оноо авснараа эзэмшдэг байж, мөн Мичл нэг плей-оффын цовралд 2 удаа 50-с дээш оноо авсан Майкл Жордан, Аллен Айверсны араас 3 дахь тоглогч болж байж, за нөгөө талд нь Жамал Мюррей 36 оноо, Йокич 29 оноо авчирсан байна. Мичл энэ цовралд 50-с дээш оноог 2 удаа, 40-с дээш оноог 1 удаа, 30-аас дээш оноог 2 удаа авч байсан. Үнэхээр галзуурсан. Цовралд бүр 3-1-ээр тэргүүлж байгаад 3 дараалж хожигдоод харамсалтай нь Юта Jazz мултарсан байдаг. За хэрв санживэл 7 дахь тоглолтод Майк Конли шидэж алдаад хожигдож байсан. За тэгвэл NBA-ийн плей-оффын түүхэнд хамгийн их оноо аваад хожигдсан үзүүлэлтийн нэгт нь хэн байдаг вэ? Энэ бол Майкл Жордан. 1986 оны дорн бүсийн эхний шат Boston Celtics Chicago Bulls багуудын цовруулын 2 дахь тоглолт Майкл Жордан 63 оноо авсан байдаг. За MJ 1984 оны драфтын 3 дахь сонголт Рүүки жилдээ Булсын хамтар плей-оффт гарсан ч ихний шатанд 4 тоглолтод Milwaukee Bucks хожигдож байсан. Тэгвэл 2 дахь улиралдаа гэмтлийн улмаас олон тоглолт өнжиж, улиралд ердөө 18 тоглолтод оролцож байж, тэгээд плей-оффт ихний шатанд Boston Celtics-тэй таарсан байгаа. Энэхүү 2 дахь тоглолтод Майкл Жордан 63 оноо авсан. 41 довтолж 22-ыг нь амжилттай болгосон 53%-тай. 3-аас бол нэг ч шидээгүй. Чөлөө шидэлт 21-ээс 19-ийг нь хийсэн байна. За дээр нь 5 самбар, 6 ассист өгч байжээ. Энэхүү тоглолтод 135-131 харьцаатай нэмэлт цагт Boston Celtics хожиж байсан байна. Цаашлаад дараагийн тоглолтод ч хожсноор 3-1 харьцаатай эхний шатанд Jordan-д Bulls-ыг Boston Celtics шүүрдэж байжээ. Улмаар тухайн жилдээ Boston финалд Houston Rockets-ыг хожиж 16 дахь аварга авч байж, энэ тоглолтод Celtics-ээс Larry Bird 36 оноо, Kevin McHale 27 оноо, Danny Ainge 24 оноог тус бүр авсан байна. За тоглолтын дараа Larry Bird бурхан Майкл Жорданы дүрээр ирлээ гэж iconic үгийг хэлсэн байдаг. За ингээд энэ удаагийн бичлэгээрээ плей-оффын нэг тоглолтод 50-с дээш оноо аваад хожигдсон тоглолтуудын тухай ярьлаа. Westbrook-с бусднаа бол 50-с дээш оноо авахдаа 50-с дээш хувьтай довтлсон байна. Ялангуяа тэр Damian Lillard-ийн 55 оноо авахдаа 70%-тай довтлоод 3-аас 70%-тай шиддэг бол арай л галзуу тоглолт болж байжээ. За ингээд хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.